Өдөрт та бүхэнд өдрийн минь төргийн товчмын мэдээллийг шууд амжуулан хүргэх гэж байна. За өнөөдөр Улсын хурлын намрын чуулган нээлттэй хийсэн энэ өдөр бас намрын чуулганд хэлэлцэгдэх гол гол хуулийн төслүүдийн талаар бид Улсын хурлын гишүүдээс шууд тодруулга авд явж байна. Тухайлбал Улсын хурлын гишүүн ундрамын хувьд боловсролын багц хуулийн төслийг ахлан ажиллаж байгаа. Тэгэхээр энэ хуулийн төсөл бол өөрөө нийгэмд одоо маш олон жилийн хүлээлттэй байгаа ийм чухал хуулийн төсөл. Тэгэхээр танд энэ өдрийн минь төргий. Тэгэхээр боловсролын багц хуулийн төслөөс ер нь бол бид ямар ямар гол асуудлыг хүлээх хэрэгтэй вэ? Ер нь энэ боловсролын салбарт үүсэж байгаа хэд хэдэн гажуудсан ийм тогтолцооны асуудал байна. Энэ хуулийн төслөөр бас тодруулбал ямар ямар энэ үүсэж байгаа нөхцөл байдлыг залруулах боломжтой гэж харж байгаа. Энэ талаар хоёул яриагаа эхлэе. За өдрийн минь төргий. За энэ удаагийн чуулганаар нийт 72 хуулийн төслийг намрын чуулганаар хилцэх юм байлээ. Тэрний 24 нь бол энэ 10 дугаар сараас эхлээд хилцэн. Тэгээ энэ 24-т бол босрлын хууль одоо эхнээсээ босрлын ерөнхий хууль, хүмүүнлийн босрлын тухай хуулиуд орж ирж байгаа. Тэгээд ер нь ал өнөөдөр манай босрлын салбар бол маш олон хуримтлагдсан асуудлууд байгаа. Сүүлийн 30 жил төдийлөн одоо дорвитой анхаарал тавьж чадаагүй. Тэгээд энэ босрлын багц хуулийг ингэж багцаар нь оруулж ирж байгаагүй. Анх одоо босрлын хууль батлагдсанаас хойш тэгэл дандаа нэг бол одоо сургуулийн өмнөх босролч гэдэг юм уу, ерхий босролгээ дандаа тус тусна. Тэгээд тийм том концепцийн шинжил бол орж ирж байгаагүй юм байлээ. Тэгэхээр энэ удаа бол одоо маш өндөр хүлээлт нийгэмд байгаа. Бид нар ч гэсэн одоо реформ одоо шинчлэлийг хийя гэж ингэж зорж ажиллаж байгаа. Тэгэхээр ер нь боловсролын хувьд одоо энэ тогтолцооны шин чанартай хэд хэдэн том асуудал байна. За нэгдүгээрт бол энэ одоо сургууль нь боловсролын байгууллага нь одоо ашигын төлөө бус байх ёстой гэсэн юм үзэл бодлын асуудал байгаа. Тэгэхээр ер нь бол улс орнууд бол одоо жишээл Герман улс гэхэд сургуулиуд нь бол ашигын төлөө бус байдаг. А тэгээ сургууль өөрөө нийгэмдээ үйлчлэлдэг ийм байгууллага байхгүй юу. Тэгэхээр одоо олон нийтийн байгууллага байх хэрэгтэй статус нь. А гэтэл манад сүүлийн 30 жил төр өөрөө нөгөө хүүхдүүдэд хангалттай сургууль цэцэрлэг одоо цэцэрлэгээр хангаж чадахгүй байсан учраас ховын сургуулиуд бол энэ дээр одоо төрийн ачаа гэсэн үйлчлэлд явсан байгаал та. Тэгээд нилээдгүй хөгжсөн ч байгаа өнөөдрийг хүртэл. А гэхдээ өнөөдөр бол ховын сургуулиуд огт татвар төлтгөө төрийн бас байгууллагын статустай. Дээрээс нь ерхий боловсролын сургуулиуд бол хүүхэд болгон дээр хувьсах зардлыг хүүхдүүдээс авдаг. Тэгээд дээрээс нь эцэгээс төлбөр авч байгаа шүү дээ, тий. Тэгэхээр энд бол одоо бас сайжруулах ёстой зүйл нь нэгдүгээрт бол сургуулиуд маань ашигын төлөө бус байх ёстой, олон нийтэд үйлчлэх ёстой. Ингийн төрөлд хуулийн дээр яах ёстой вэ гэхээр төлөөллийн удирдах зөвлөлд нь олон нийтийн төлөөллийг бид нар оруулж өгөх ёстой. Тэгэхээр одоо их сургуулиудын хувьд гэхэд ажил олгогчдын одоо байгуулгын мандаттай хүн орж ирж ажиллаж тэр их сургуулийн цаашдын үйл ажиллагаа сайн сайхан нийтлээ ажиллах одоо ерөнхий баслын сургуулийн хувьд ч гэсэн бас одоо ажил олгогч ч юм уу төр нийгмийн одоо зөвтгэлт нүт ч юм уу те ийм олон нийтийн төлөөллүүд мандаттайгаар сонгогдож орж ажиллах хэвээр ингэж сургуулийн үйл ажиллагааг сайжруулах хэвээр. А тэгээд хэрвээ ингэж одоо ашигын төлөө бус явж чадахгүй гэх юм бол ховын сургуулиуд бол татвараа төлөх ёстой. Нэгэнт одоо маш хэмжээний ашиг болоод маш хэмжээний хөрөнгө оруулалт хийгээд төрөөс бас одоо татвар авахгүйгээр олон жил боллоо шүү дээ. Тэгээ одоо тэгэхээр хэрвээ ашигын төлөө ажиллах юм бол татвараа төлөх ёстой. Хэрвээ ашигын төлөө ажиллах юм бол хувьсах зардал төрөөс авах ёсгүй гэсэн ийм байр суурь байгаа. Энэ бол одоо маш том өөрчлөлт болох ёстой гэж үзэж байгаа. За хоёрдугаарт бол бид нэг босрлын чанарын асуудлыг ярихдаа дандаа багшийн одоо мэрэгжил мэдлэг багшийн чанарын асуудлыг ярьдаг штэ. Тэгэхээр бид нар өнгөрсөн хугацаанд бас энэ багш бэлтгэх тогтолцоогоо бас нэлийн сул цатгаа тавьчихсан. Одоо маш олон төрийн болон ховын өмчийн сургуулиуд багшийг бүгд өөр өөр хөтөлбөрөөр бэлддэг. Нэгдсэн стандарт юусоо байхгүй. А тэгээ сургуулийн хөтөлбөр нь ингээ өөрчлөгдөө шинжилээд явж байхад багшийг бэлдэж байгаа хөтөлбөр нь шинжлэгддэггүй уялдаагүй. Нэг сургуулийн хөтөлбөртэйг. Тэгэхээр энэ дээр бид нэр багш бэлтгэх хөтөлбөрөө нэгдсэн стандартаар явуулдаг. Тусгай одоо бас магадлан итгэмжлийг энэ дээр тавьж тусгай шаардлагуудыг тавьдаг. За бүр 10 жилээс нь энэ багш нарын одоо хүүхдүүдийг одоо багш болгох тийм одоо клубүүд ажилуулж тэ
тий эртнээс бэлдэх. За мөн дээрээс нөгөө багш чинь өндөр цалин байхгүй учраас чадвартай хөгтөч багш болъё гэж бодохгүй шүү дээ. Насаараа баг цалинтай ажил хийж амьдрий гэж хинж бодохгүй. Тэгэхээр энэ багшийн цалинг үе шаттай сайжруулах хэрэгтэй. А сайжруулахтаа өнөөдөр нөгөө яг үр дүнд нь суйруулж бид нар урамшууллыг олгож ингэж сайжруулж үе шаттайгаар явах хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэгэхээр багштай холбоотой юм асуу. Нэг асуулт байна гүшүүнэ. Энэ бол олон хүн асуусаа гэж бодож байгаа. Энэ дээд сургуулийн тусгай зөвшөөрөл маш их замраагүй сүүлийн олон жил олгодод явчихлаа. Тэгэхээр нөгөө дээд сургуулийн магадлан итгэмжлээд байгаа энэ өөрө тусгай зөвшөөрөл нь ямар одоо шалгуур, ямар зарчмаар өгөхтэй юм бэ? Хим дээд сургуулиуд ингэж одоо олноор гараад байгаа нь өөрөө энэ боловсролын их дээд сургуулийн чанарын асуудал одоо нийгэмд маш одоо хурцар одоо хөндөгдөж шүү дээ. За өнөөдөр Монгол улсад 88 их дээд сургууль коллеж гэдэг дээд боловсролын байгууллага үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд чанарын асуудал бол маш ялгаатай байгаа. Зарим сургуулиуд одоо номын сандаа нэг 100,000 номтой байхад Монгол улсын их сургууль одоо 500,000 номтой ч байдаг юм уу те. Их мэтчлэн маш ялгаатай байгаа. Тэгэхээр дээд боловсролын багц суулийн ахлагчаар ажиллаж байгаа хүний хувьд бид нар энэ их сургууль гээд дээд боловсролын байгууллагын хэв шинжид тавигдах шаардлага босхийг өндөрсгэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо багш нарынхын нийт багш нарынхын 50% нь одоо докторийн зэрэгтэй байх. За дээрэс нь докторийн зэрэгтэй нөгөө багш нь мэдлэг бүтээдэг байх ёстой. Тэр шаардлагыг яаж тавих вэ гэхээр олон нийт одоо олон улсын хяна магадлалаа хийгддэг одоо Web of Science бүртгэлтэй Thomson Reuters индекстэй сэтгүүлд үүл хэвлүүлдэг байх. Тэр хувь процентын заагаад үгүй гэж бодож байгаа. Мөн дээрэс нь одоо мэдлэг бүтээх процессчны сэтгүүлд үүл хэвлүүлэхээс гадна одоо патент авах тий оюуны өмчийн ирэх авах за мөн шинэ одоо технологийн үйлдвэрлэлд нэвтрүүлэх. Тэгэхээр энэ зүйлүүдээр нь бид нар шалгуур тавиад босхийг өндөрсгөн гэсэн үг. Их сургуулил бол судалгаа хийдэг байгууллага байх хэвээр. Тэгэхээр энийг бид нар оруулаад өгөх юм бол одоо хүссэн болгоно их сургууль гэж өөрийгөө нэрлэж чадахгүй нөгөө коллеж гэдэг англи руугаа орно гэсэн үг. А тэгээд дээрэс нь босролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийн одоо магадлалын итгэмжлэх шалгуур шаардлагын сүүлийн жилүүдэд сайжирсан. А гэхдээ яг магадлалын итгэмжлэх процесс нь өөрөө хараат бас хийгдэж чадахгүй байгаа гэж би үзэж байгаа юм. Яагаад вэ гэвэл нэг салбарын хүмүүс нэг нэгэ шалгаад байгаа аахгүй юу? Энэ шаардлагыг хангасан байх нүгөө юу гэд. Тэгэхээр нөгөө хүмүүс ч хараат бусаар одоо найз нөхдийн харьцаагаа бүр мартаад ингээ харьцаж чадахгүй шүү дээ. Тийм учраас энд бол илүү хүндлэнгийн байгууллагууд мэрэгжлийн холбоод нь оролцоотой байвал илүү зөв болно. Тэгэхээр тэрийг бол бид нэг дээд боловсролын одоо хуулиндаа оруулж өгнө гэж бодож байгаа. Багц хуулийн төсөллөөр ажлын хэсгийн ахлагчаар ажиллаж байгааг бол энэ хуулийн төсөл өөрөө яг энэ одоо энэ боловсруулагдсан байдлаараа улсын хурлын чуулганаар олонхын санал авах магадлал ер нь хэр байгаа вэ? Наан ер нь гүшүүд зөвшөлтслийн төвшөнд ойлголцлын төвшөнд хүрэх асуудал бас нэлээд байгаа болоо ер нь маргааны хувьд ер нь бас ойлголтын зөрүүн төр хэр байна. За багц хуулийн ажлын хэсгээр мөнх хариглагч ажиллаж байгаа. А би болохоор бүх ажлын хэсэгт байгаа. Тэгээд дээд боловсролын хуулийн ажлын хэсгийн ахлагчаар ажиллаж байна. Бид нар одоо яг ажлын хэсэг маань ажиллаад миний хувьд их сүүлийн хугацаанд ихтэй сургуулиудын төлөөлөл за мөн одоо олон нийтийн төлөөлөл гээд олон хүмүүстэй уулзаа санаа бодлын сонсоо. За мөн тойрхийнхаа багш нартай ч гэсэн ингэ ярилцаад өөрийгөө аль бүрийн хэмжээнд бэлтчихсэн. Одоо ажлын хэсэг маань хуралдаад ингээд ажиллаад тодорхой одоо үр дүн гарсны дараа намын бүлгээр бид нар хилцэн. Тэгэхээр намын бүлэг дээр бол нийт манай намаа сонгоц их хурлын гишүүд энэ асуудлаа ярилцсна гэсэн. Тэгээд зөвшөлтсөд хүрсний дараа одоо их хурлаар орно гэсэн. Тэгэхээр энэ дээр бол тодорхой хэмжээний бас асуудал ашиг сонирхлын зөрчилтөө үүсэх үү гэж асуулаа. Ашиг сонирхлын зөрчилтөө их хурлын гишүүд бол байгаа. А энэ их хурлын гишүүд бол ёс зүйн хувьд за хуулийн хач дагуу энэ асуудал бол оролцохгүй коноп дарах ёсгүй тий ер нь бол альва нэг нөлөөллийн үйл ажиллагаа ч гэсэн хийж болохгүй гэж үзэж байгаа. За баярлалаа шинэ. За баярлалаа. За үзэгчдээ бид боловсролын багц хуулийн талаар ерөнхий мэдээллийг улсын хурлын гишүүн за уг хуулийн төслийн ажлын хэсгийн ахлагчаар ажиллаж байгаа ундрам гишүүнээс тодрууллаа. За ер нь бол бас нийгэмд хүлээгдэж байгаа тодорхой төвшөнд бас мэдээлэгдэх ёстой энэ хуулийн төслийн талаар бид бас тухай бүрт нь бас энэ заалт заалтаар нь бас ажлын хэсгийн энэ үйл ажиллагааны явцад бас мэдээлж явах болно. Тэгэхээр бид улсын хурлын гишүүн ундрамаас боловсролын багц хуулийн талаар шууд тодрууллаа.